Арем төр гэрхэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид эдийн засагч ангарыг урьж оролцож байна. Студид ирсэнд та баярлалаа. За сайн байна уу, баярлалаа. За тэгэхээр одоо ирэх оны төсвийг улсын хөрл төр эд хилцэж эхлэдэг юм тийм үү. Тэгэхээр ирэх жилийн төсөв болов юу н алдаглын нөлөөд бууруулж орсон гэдгээрээ бас босд төсөөсөө арай дэвшилтийн болов гэж би хараад байгаа шүү дээ. Тэгэхээр юу ч төсөө гэдгийг бид бодлогол гэж харах хэрэгтэй байхгүй юу? За харамсалтай Монгол улсын хувьд ер нь нэг сүүлийн ба 30-р жилийн хугаца төсөнд ерөөсөө бодохгүй болчихсон байхгүй юу. Аа. Ерөөсөл тухайн жилд нэг татвар төлөгчдийн одоо татварчлагчаас авсан мөнгөө яаж хувааж этгүүлэх гэдэг юм уралдаан болчиход байгаа. За. За тэгэхээр энэ уралдаан бол ерөөс зохсохгүй шүү дээ. Тэгэхгүй юу. Энэ жилийн төсөв, ирэх жилийн төсөв, зайлгааг ху яг энэ одоо улс төрийн систем ээ тийм үнцэн хууilea гэдэг юм уу. Нийгмийн тогтолцоого эдийн засгийнхаа суурь бүтцийг өөрчлөхгүй бол энэ нэг жил жилд мөнгө хувааж ятдик энэ уралдаан ч зогсохгүй байхгүй юу? 2000-а онд сангийн ааманд бас ажиллаж байсан 10 mm гаруй жил ажиллаж үз ер нь бол асуудлыг -hmm. бас мэднэ. Сангийн сайдын тээр ямар одоо хүндрэл ирдгийг мэдэн mm -hmm. тийм ээ. Нөгөө төсөөл өлс их хуулаар батлуулах <coughs> шаардлага гартаг. Mm -hmm. Одоо өнөөгийн үнс төрийн тогтолцоо тийм ээ. Нөгөө гүшүүн нь болохоор тойрог сонгогдсон байдаг. Mm -hmm. Нөгөө тойрог дээр нь 10 м 20 м сонгогчд байдаг. Хин хин буурахаж болохгүй байхгүй юу? Бас тэгж авч явахгүй бол нөгөө гүшүүн мандарагийн сонгуульд гарахгүй тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө ийм юм хаа чөтгрийн тойрог болчиход байгаа хэрэггүй Монгол улсын одоо энэ санхүү дэвшиц төсвийн тогтолцоо байна. Тэгэхээр энэ асуудлыг бид эхлээд ярих хэрэгтэй юм байна. Тэгэхээр гიშүүд бол хинний илүү лоббид дэ чадсан торогтой ахиух мөнгө тавиулдаг. Тэгэхээр эрэгчлийн төсвийг орж ирсэн байдлыг харахад бол гიშүүд аа нэг өөрөө өөртсөө торогтлоо ахиух мөнгө тавиулаххад уралдаад тэгээс үүдээ чиний торог их хэдрхийх байх нь миний торог их баг юм байхгүй юм гэдэг ингээд заргалдаад ихэлж яана та. Тэгэхээр жишээлбэл Хөнтий аймаг бол одоо төрийн өндөрлгүүд гаш ирсэн гэдэгээр хамгийн өндөр төсөвтэй аймагаар тодорч байгаа бол Говьсүмбэр аймаг бол дөнгөж 11 тэрбум төгрөг гэдэг. Яг саяны миний хэлсэн одоо гажуу миний хөгжлийн бодлогыг одоо тооцоолох, томьёолох тийм ээ улсын хөрлөөр батлуулаад түүнийг хэрэгжүүлэх ёстой л институт ч одоо ерөхийсэй. Засгийн газар гэдэг мээн. Гэтэл яагаад Хөнтэй аймагт маш өндөр төсөв байна тийм ээ? Булган аймагт гэдэг нь говьсөн байр аймагт бараг төсөв байхгүй байна. Энд чинь өөрөө улс маань миний анхны хилдэг ботлохгүй болцны л илэрхийл واخгүй юу. Тэгэхээр энэ улс дахь тогтолцоог, сонгуулийнхаа тогтолцоог, үндсүүлийнхаа тогтолцоог засахгүй бол энэ байдал чинь дараагийн 10 15 жил үргэлжлэх юм байна шүү дээ. Ямар ч хинч Юрэхи сайдаар томлөгцсөн байх, хүнч 76 одоо улсын их хурлаар гишүүн болсон бай. Энэ байдал ч зэсагдахгүй байгаа хэрэггүй. Уг нь бол одоо ном дөрмээрээ бол одоо хамгийн олон хүн амтай ч гэдэг юм уу. Тэгээд тухайн одоо орон нутгийнх нь газар зүүн онцлог, дэд бүсийн онцлогоос хамааруулаад хөрнгөөр уултны ялгууртай байх хөстэй байдал одоо энэ бол зүгээр хин лобидсан илүү төсөв тавиулаад байна. бас яг хүн амтайга холбооч болохгүй. Миний би анх хэллээ шүүд энэ төсөв гэдэг нь бодлого бахс. Эхлээ бодлогоо гаргах хэрэгтэй байхгүй. Монгол улс аль тийшээгээ хөгжчих гээд байгаа юм тийм ээ. Уул урхаагаа дааж хөгжчих гээд байгаа юм уу? Мал аж ахуйгаа дааж хөгжчих гээд байгаа юм уу? Аялал жуулчлал дааж хөгжчих гээд байгаа юм уу тийм ээ? Газар тариалангаа хөгжчих юм уу? Энэ бодлогоо эхлээ гаргачаад энэ дээрээ суурилсан одоо дид бодлогоо д нь гарах хэрэгтэй байх. Тэрнээс биш аймаг аймаг хуваагаад өгөх төсөв гэхгүй нийлж хувааж итдэг. Тэр 3 саяд одоо хувааж идэх процесс нь 76 орны их хурлын гишүүн гүйдэлтүүлдэг. Тэ мэ? Ярууса яг ийм асуудал чи явсаар явсаар одоо нөгөө гишүүдийн мөнгө гэдэг асуудал үүдэх тийм ээ. Ирэх жил чин одоо гишүүдийн тойргийн мөнгө байхгүй шүү гэж асуудал яригдчихсэн шүү дээ. Гэхдээ байна гэдэг чи өөрөө л энэ одоо өнөөдөр хэлэгийн сая ярьсан асуудлычид илэрхийлчих байхгүй юу? Эний чин бүр 2000 оноос эхэлтэе. Би нөгөө 2000 онд сангийн амд байсан гэж лээ тийм аанх ин 10 сая төгрөр эхлүүлчихсэн юм энэ баяр ерөөх сайд үйд 100 саяас нөгөө 76 гүшүүдээ хурдан төсөө батал луулах гэж гүшүүн болгон дэ 10 10 сая гүшүүдийн мөнгө гэж хуваарилдаг гүшүүд нь тэргээр сумын сумын төвдөний хөгжм авч өгдөг юм л байсан юм сүүлдээ энэ 30 сая болоод 100 сая болоод 400 сая болоод тэрдэн болоод хамгийн сүүлийн жишээ 4 тэрпэн мөнгө болоо явж гэж Тэгэхээр энэ төсөвт бол тэр хойлоо хараа тийштэй өнгөрсөн жилийнх чинь дөрөв тэрдээ яг тэрийгээ тэгтэ гişüüдийн мөнгө гэж хэлэхгүй байсан мэлдэ ингээд нэг гişüüдийн нэрээр төсөв дотороо нууж ингээд санхүүжүүлээд таш. Тэгэхээр бид чинь өөр ингээд асуудлаа ойлгохгүй асуудлаа яг мэдчихэе тийм ээ. Асуудлаа цэгцлэхгүй штэ арай. Тэгэхээр оо миний хэлэх гээд байгаа гол санаа энэ нэг өнөө маргашийн жижиг асуудлаа зөмөр одоо болио тийм ээ. Гол том улс төрийнхөө тогтолцооны нийгмийн тогтолцооны үндсөлийнхаа тогтолцооны энэ сонгуулийн гажуудлаа засахгүй бол 24 онд альц нам ялсан 24 онд ямар ч өрөөхий сайд болсон А ямар ч 76 хүн улсын хөрлөнгөний гишүүн болсон бай энэ байдал ч засагдахгүй байхгүй юу За яг хөө таныг сангийн яманд байхад бол 10 сая төргөөр эхэлж исэн тойргийн мөнгө чин одоо бол тухайг үд бол гишүүд өөрсдийнхөө одоо үзмжээр юу авахыг нь гишүүд шийддэг гэсэн бол одоо бол одоо орон нутгийн шийддэг болцсон тэгэхээр гишүүдд оخت хамааралгүй тэгэхээр эн чин гишүүний мөнгөч тодорхойж болохгүй гэд зарим гишүүд талбарлаад хаалхавч хаалхавч гэж ойлгож байна уу тийм яг шийдэж байгаа нь улсын хөрлөнгөний гишүүл байга штэ төргөхи хоо дэмсо мэх аймгийн удирдлагуудаар ярьж байгаа. За аймагт ийм зүйл хийх гэдэг юм тийм ээ. Тэгэхээр энэ аа миний хэлэх гэдэг санаа. Одоо ингээд 4 тэрбэн тийм ээ. Энэ нэг гоо үндсэн үл хөлөлсөйг тогтолцож байгаа сонгуулийн тогтолцоо өөрчлөлгүй бол дараагийн сонгуулаар 24-28 онд энэ мөнгөч 6 тэрбэн болхоо байхгүй юу? 28 онд 10 тэрбэн болно. Төсвөө батлуулах гэж сангийн сайдын засгийн одоо газрын тэргүүн улсын хурлын гүшүүдэ одоо нэг үгээр хэлэх юм бол одоо юу гэдэг вэ? Парк авлих юм нийт хэлбэр болох гэдэг нь шүү дээ тийм ээ төсвөө батал дуулахын тулд улсын хурлын гишүүдэд төсөв хуваарилагдаг энэ тогтолцоо ч маш буруу тогтолцоо байхгүй дээ яг хэв энэ бол халамжийн тогтолцоонд бол хамгийн зөв за хамгийн зөв тогтолцоо байхгүй юу халамж тараах тогтолцоод тийм ээ одоо татвар төлөгчдөө хөрөнгнөөс одоо татвар төлөгчдөөс мөнгө бий болгоод энийгээ 3 саялаа хувааж өгөх үед бол хамгийн зөв тогтолцоо 700 яг жинхэнэ нөгөө үнцөүлийнхаа зарчимд иргэн бүр тэгш, тэмэ? Бүх цайхан хуваагаад тэгш хаваагаад өгчлөө шүү дээ. Үрдэн байхгүй байхгүй дээ. За. Нөгөө хөвгчлийн бодлого байхгүй. Аа, эрэх жил одоо аль салбараа төлхөө хөвжүүлээ, түүнээсээ одоо илүү татвар байх юм, тэмэ? Татварын байд сурэ хэрхэн одоо нэмэгдүүлэх үү гэдэг юм уу, тэмэ? Ямар одоо шинэ үйлдвэрлэлийн одоо паркийг шинээр байгуулах уу? Ямар ч юм бодлого байхгүй. Зүгэл хуваагаад хийчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо ер нь цааштай энэ ягхоо сайн ингэ үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт гэж яригдж байгаад бас чимэг болчлаа тийм ээ би энэг хийгээсэ гэж бодож байна яг одоогийн байгаа үндсэн хууль бол за миний бодлоор хатууха хэле өнөөдөр ингээмл Монгол улс 3 горуйхан сая хүнтэй газрын дороо маш олон одоо хэдэн зуун тэрбд доллар үнэлэгдэх баялагтай алт зэс мөнгө одоо бүхэл юм байна а дээр 80 сая малттай тийм ээ 1.5 сая одоо хавтгаа газар нутгатай энэ улс өнөөдөр эрэгтэн ятуралт нэр өгтслээ тийм ээ ажил худалд нэр өгтслээ төсөв нь ингээ алдагдталтай төсвийн газрын өрнө баригдцсан энэ бүгдийн чих их нь би энэ 92-ын өнцөөлж хараад байгаа хэрэг үү нөгөө сонгуулийнхаа тогтолцоог улс төрийнхаа тогтолцоог маш буруу томьёолцсон энэ нь ингээ дотоод хэрүүлгийг л бий болгоод байдаг тийм ээ гажуутлыг бий болгоод байдаг тэр хамтар болоо сонгуулийн тогтолцоог одоо холимог болохыг бол та дотоод дэмжиж байгаа яг зөв энэ яг энэ утгаар нь бол би холимог болох юм бол энэ байдал тийм ээ ядарч нөгөө тойрогрууга төсөв зөөдөг улсын их хурлын гишүүд нь арай бага болох юм болов ядаж нэг бодлого ярьдаг одоо нэг одоогийн 76 гишүүн тавина тийм ээ ядаж 38-ыг пропорционал болгох юм бол ядаж нэг 38-ын бодлого ярих гэдэг нь шүү дээ нөгөө сонгууль юу ярихгүйгээр аа тойр ярихгүйгээр тийм ээ за ирэх чинь одоо ажил журамчсан салбараа ингэж хөгжүүлээ хөдөө аж ахуйгаа ингэж хөгжүүлээ газар тариаланд ийм одоо технологи нэвтрүүлээ гэдэг юм уу тийм ээ ингээд баг нэг улс гэдэг чинь бодлоготой байх хэрэгтэй байхгүй бодлогогүй бол юу өсөл ингэдэг нэг ой төрсөн сарам хүчин шиг болчиход байна шүү Монгол улс мэн. Тэгэхээр ирэх жилийн төсөв харахад бол шинээр нэгч хөрөнгө оруулт авахгүй одоо хуучин эвлүүлсэн юм уу дутуу ажлуудаа дуусгахын тулд 2.5 ихний төрөг зарцуулах гэдэг байгаа учраас ирэх жил нэгч одоо шинэ хөрөнгө оруулт авахгүй гэсэн ийм бодлого барьсан гэж өнийг таагүй гэж харж байна. Тэгэхээр хөрөнгө оруулт гэдэг юм юу гэхээр тэр мөнгийг тодорхой төсөл хөтөлбөрт зарцуулаад тэр төсөл хөтөлбөр нь тодорхой хугацааны дараа буцаагаад улстай өгөөж өгдөг зүйлийг л хөрөнгө оруулт гэж байгаа байхгүй юу Өнөөдөр манай улсын төсвийн хөрөнгө оруулалт гэхэр дандаа ингэ зарлаг болоод дуустдаг зүйлүүд байгаад байна шүү дээ. Соёлын төв, спортын ордон, аймгийн ухтах хаалх, тийм ээ. Музей, аа. Конторууд, баха офсын байрлууд, заллаанд 200 тийм ээ. Одоо баг нэг хүн ногдох ланд 200-аар монгол улсын дэлхийд төр нэг номерт явж шүү дээ. Төрийнх нь баг их их дарга нар ланд 200 юм шүү дээ. Тэгэ энийг төсвийн хөрөнгө оруулалт гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Зөвхөн өр өгөөж өгдөг зүйлд л татвартлагчтай хөрөнгийг хөрнгө оруулалтын одоо зарчмаар санхүүжүүлнэ гэдэг хуулинд тооролцох хэвээр байна. Инх юм бол одоо асуудал. Засагдсан тийм ээ. Үр ашиг ихэнхээр л хөрнгө оруулах хэрэгтэй юм уу? Яг л үр ашиг. Буцаагаад хөрнгө оруулалт гэдэг чинь үх чи өрсөл үр ашигтай холбогдож байгаа байхгүй тодорхой мөнгө зарцуулна 5 жилн дараа 10 жилн дараа буцаагаад тэр төсөл нь уус орондоо тийм ээ эх орондоо тухайн аймагтай гэдэг юм уу тухайн сумантай гэдэг юм уу баялаг бүтээж явах хэрэгтэй байхгүй юу татварын бааз үрийг нэмэгдүүлж явах хэрэгтэй байхгүй юу гэхдээ өнгөрсөн жил энэ жилийн төсөүг одоо баталж явах үед одоо яахав нөгөө богд зонхын хөшөөний үег ухдах хаалганы соёлын төвийн одоо зардлууд маш их байна гэдэг шүмжил дагуулаг Тэр нүлээд хасагддаж орж ирсэн. Тэгээд одоо энэ жил гэхэд хоёр чууда тодтол хийгээд нүлээд олон одоо хэрэггүй хэмнэж болох зардлуудаа болоод хасаад одоо ирэх жил чихэд одоо яг энэ одоо хассан хэмнсэн зартлаараа ирэх жил бас ингэж тооцсноо гэсэн бас арай дэвшлийн болох шаратаах юм. Би ямар ч дэвшил байхгүй. Одоо ингээд бид гоё үгээр л бие биенээ л хуурат яваад байгаа байхгүй юу. Ингээд нэг жил аргацаасан байдлаар. Ингээд үн 5 жилийн өмнө х төсөв баталж байхдаа тухайн юу улсын хөрөлтэй газар бас гоёл зүйл ярьж ирсэн байгаа шүү дээ. 10 жилийн өмнө Өнөөдрийнхөө байдлыг харалтаа тийм ээ. Ард иргэдийнхэн 50% нь ядуурчлаа ш нь. Хоёр монгол хүний нэг нь ядуурчлаа ш нь. Замжиргааны төв шин тийм ээ. Аа за дээр нь одоо ажилгүйд л ингэдэд гаарцсан тийм ээ. За ажилгүйд л гаар усна бас би төр гэж боддгийн. Халамжийн бодлого маш одоо бодлогогүйгэр хэрэгжүүлсэн тийм ээ. Хүн болгонд л одоо тасвэрлэгчдийн сул мөнгөийг тараацсан. За ямар нэг аргаар тийм ээ. За тэгэд энэ улс оронч ажил хийдэг хихи хүсдгэн байхгүй болчлаа шүү дээ. Аа. Ариг уугаад, тийм ээ. За хөвлөцсөн мөнгөөр нэг хоол идээд өдөр харах цаадаг ийм одоо замар муугар хэлэх юм бол хүн сүргийг энэ Монголын төрчөө өөрө бий болгоод тааш. Одоо ингээ гэр хоролт яваад үзэлтэй тийм ээ. Байдл ямар хүнд вэ? Аа. Энд чинь ерөөсөө энэ төрийн халамжлах бодлогын үрд юм байхгүй юу. Тэгээд энэ бодлого чинь бас одоо хэрэгжээ тийм ээ зарим үндсдэг мөхөөцсөн юм шиг зөндөө үтгэж таа. Тэгэхээр одоо энэ Монголын төрөөс хэрэгжүүлж байгаа халамжийн бодлого чинь ирэгдээ халамжилж байгаа биш харин эсэргээр нь сүрүүлэх гэдэг байдлаар хэрэгж чад байгаа байхгүй ямар ч одоо ажлын чадахгүй тийм ээ харин тийм тэгэхээр зүгээр одоо компаниудын та одоо дурын компанидаар очиод өнөөдөр асуухад хамгийн том асуудал за өмнө бол зэлийн ху байла тийм ээ 10 жилийн өмнө 5 жилийн өмнө аж ахуй нэгжүүдийн хамгийн том асуудал зэлийн ху байла за яг бас нөх сүлийн 4 5 жил хугацаанд зэлийн ху төрөх юм шиг буула за өнөөдөр бол аж ахуй нэгжүүдийн хамгийн том асуудал бол ажиллах оч холждож ш ба ажлын алтдгүй тэгмээ нөгөө хүнийг авв ихээр ажлын чадвар байдаг. Ягаад тэгэхээр тэр хүн сүүлийн 5-8 жил арих ууцсан. Нөгөө төрийг халамжлах бодлогын хүрээнд Мм. Наад асуулт төр чи бид нэг тоо хэлэх гээд байналаа. Зөвхөн одоо хоёроос дээш төрлийн халамж авч байгаа нийтдээ 800 мянган хүн байна гэж байгаа. А тэдний дотор бүр таван төрлийн халамж аваа суулдаг хүмүүс бас байдаг гэж байна. Тэгээд одоо 10 жилийн төсөвт орж ирсэн нь тооцоогоор бол багц 500 гаруй тэрбум төгрөгийг одоо зөв хүүхдийн мөнгнөөс гадна шүү дээ, тий. Зорил д бүлгэрүү чиглүүлнэ гэдэг боловч одоо өнгөрсөн жилийнхээсээ нэмэгдэж орж ирсэн энэ төсөлт харагдаад байна. Үгүй тэгэхээр түрүүний ярд нөгөө Монгол бас ч өөр юм дэ үндсүүлэх хажуулаас болоод тийм ээ 92 оны хажуулаас болоод эмч төгөрийн тойрогт орчод байгаа хвьгүй. Эхлээд энэ нэг үндсэн үеийнхаа хажуутлыг засах хэрэгтэй юм билээ. 92 оны үндсэн үеийг оронгоор нь засах хэрэгтэй юм билээ. За 24 хоногт хийвэл артал нам одоо олонх болоод засгирх авлаа гэж бодъя. Ялгаа байхгүй л өнөөдрийн бодлого хэрэгжүүлэх байхгүй. Ялгаа байхгүй л халамжийг тараа. За 28 хоног хүн нам одоо засгирх аваад дөрч чанд гүшүүнчэл ерхийсэд боллоо гэж бодъя. Ялгаа байхгүй л нөгөө улс төрийнхөө тогтолцоог л өөрчлөөгөөл тэр хүн ямар ч хүн ерхий сайд болсон энэ халамжийн бодлогыг хэрэгжүүлнэ. Ямар ч хүн ерхий сайд болсон одоо өөрийнхөө төрөг рүү их хэмжээний төсөв одоо хуваарлал болно тийм ээ. Тэгж чийц хүмүн ч сонгогдох, дээр нь хам сонгогдох энэ нөхцөл бүрдээдэж таар. Нэг ясна та улс төрийн тогтолцоо болон эдийн засгийн төсөв нь одоо нэг зоосны хоёр тал болчиход байгаа учраас одоо улс төрийн тогтолц нь ямар байхаас төсөв эдийн засгийн нь яг тийм байх гад байна гэдэг ийм асуудал үүсгэдэж байна тийм э гол нөгөө ихэнх бүлэгтэй бол одоогийн бүлэгтэй гэтх шиг аа нөгөө үнд үндсүү хууль маань өөрөө энэ улс төрийн эрх мэдэл тийм ээ сонгуулийн тогтолцоод маш буруу томоохогц учраас эндээсээ болоод улсын төсөв гэж байдаг хууль тийм ээ юг димдэ бодит хөрөнгө оруулалтын төсөлд мөнгө зарцуулснаас зүгээр халамжийн байдлаар тараацсна нь тухайн улс төрчдөд ил ашигтай байна шүү дээ. Зүгээр хүүхдийн мөнгөийг одоо халамж хийж үүсэх үү, юу гэж үүсэх үү гэдэг асуудал бас маргаанд тариад байна л да. Тэгэхээр одоогийн хуулиараа бол хүүхдийн мөнгө бол хүүхэд болгонд төгш хүртэх хүстэй гэдэг үднэсээ бүх хүүхдэд өгч исэн бол одоо ингээд зорил д бүлгэрүүгээ чиглүүлэхгүй болохоо байла. Жил болгон 1.5 ихнээ төргий зөвхөн хүүхдийн мөнгө зарцуулж яах гэдэг ийм асуудал яригч байна. Тэгэхээр эрэгчлийн төсөвдэр бол хүүхдийн мөнгөийг танихын тулд нэг одоо тухайн одоо доош орлоготой байжч хүүхдийн мөнгө авна гэдэг ийм босох тавьж орчихв юм да. Тэгэхээр энийг таа юу юу зөв босох гэж үсэхүү үү гэж харж байна. За яг хуухдийн мөнгөн дээр бол одоо нөгөө юуны концепцийн зургийг хараад байгаа тийм ээ. Энэ бол баялгийн хуваарлт юм уу халамж юм уу гэдэг. Энийг ихлэ зөв томиох хэстэй байла. Тийм ээ. Баялгийн хуваарлт бол Одоо хоёр хүүхдийг ялгаж болохгүй шүү дээ тийм үнцгийн үлдэгв Халамж бол одоо ялгах хөстэй тэр ихлэд энийг л зөв тодорхойлох хөстэй би сая мэдэхгүй яг энэ дэр одоо төрийн бодлогын яаж гэрсэн тиймээ миний ойлгосноор бол энийг баялгын хуваарилалт гэж дэмэ ах тэгж тэм концептор зарчилж исэн мөнгө гэхдээ эрэх жилийн төсөвт ингээ зорилт бүлгэрүү чиглүүлхээр ингээ бүх хүмүүс миний хүүхдээ ялглаа гэдэг ийм эмзэглэл төрөт байгаа учраас засгийн газар бол одоо энэ хуулиндаа өөрчлөлт оруулаад халамжийн одоо хэлбэр олддог бол ёо гэдэг тэгжэж зорилт бүлгэрүү чиглүүлээ гэдэг ийм асуудал яваж ирх гэдэг. Тэгэхээр хоёул энэ дээр одоо хүүхдэд мөнгө олох нь зүу буруу гэдэг одоо хилцэх нь утахгүй болчиход тахгүй. Ягаад тэгэхээр энэ зүгээр төрн өөрө бодлогоо гарчихстой байхгүй юу? Энэ бол халамж юм аа гэв. Нэг бол халамж юм аа гэдэгээр зарлчвал хинч хилэм хийхгүй швэ. Энэ бол үнэхээр одоо амжиргааны төвшин доогоор халууд өгдөг мөнг юм аа гэд. Хинч хэрвэл ам. Тэр өөрөө энэ одоо маргааныг тийм ээ үл ойлголцол чи гаргацсан байхгүй үү? Манай төр Монголын төр өөрөө эхлээд баялагын хуваарилт гэж хэлчихээд одоо бүх хөөхтүүдээ өгчөд одоо болохоро зарим хөөт нь өөххөө гэдэг чи нэг концепцийн зүрүү гараад байж швэ. Тэгээд энэ тэгэхээр эн чи анхнаасаа энэ хөөхтийн мөнг гэдэг зөвл маань анхаасаа бодохгүй өвс юм байна аа. Бараг анхаасаа халамжийн чиглэлээр өвс юм байна гэдгийг илэрхийлж болоод байна шүү дээ. Одоо сангийн ямнаас тооцоолж байгааар бол 3.5 цаг төвргөөс доош орлоготой одоо айл өрх нь бол нийт одоо айл өрхийн 91% болчиход байна. Тэгээ би ингэдэл сангийн сайдаас асууж ялталда за тэгвэл яг л энэ 3.5 цаг гэдэг одоо босго 5 цаг төврг болгож нэмэгдүүлэх боломж байна уу гэсэн чинь тэгхийн бол нийт өрхийн дөнгөж 2% болчноо нийт хүүхтэн гэж хэлсэн. Тэгэхээр би нийт хүүхтэн одоо 2% л одоо таваас дээш сайд үргэвний орлогтой айл өрхөд л амьдрч байна гэхээр одоо бусад 98% нь яаж үлдээдэг юм бэ? Яг наа чин өнөөдрийн хоёулаа яарсан зүйл нь одоо бас нэг одоо юу нь болчих вэ баталгаа тийм ээ? Нөгөө төрн өөрө ингэж 30 жил бодлохгүй явцсан. Татвартлагчдын хөрөнгийг бодлохгүйгээр жил болгон хуваага зарцуулсан тийм ээ? Одоо тэгэхээр үрд үнтний юу болж өгөх хэрэгэнгө Монгол улс өөрөө ямар ч нэг үйлдвэрлэлгүй үйлдвэрлэлгүй газрын баялганыг ухаад жоохон мөнгө олдог. Тэр мөнгөөр гаднаас бүх зүйл зүйлээ импортлож ирдэг. хэрэглэдэг тийм ээ. Ийм улс болчиход байгаа. Тэгэхээр ийм улс юм бол ирээдүй бол маш хэцүү. За баг хатууханар хэлэхэд тийм ээ. Яг энэ чигээрээ бол Монгол улс 15 20 жил энэ дараа одоо мөхөх тийм ээ. Бараг сүрэх ийм эрсэлц бас харагдаад байгаа. Та яасан мөнх эм ярэтэ ээгүй. Чта муу амлах гэж ярьдаг. Ястад эн чинь жинхэнэ муу амлах юм да. Яг уу Монгол улс одоо арчсан засагтай гэдгээрээ бас mm одоо -hmm. ингээд өөрөнгөсн тусгаар тогтнолоо хамгаалаад бас хангалттай бодлого зөв үнгээ чиглүүлээд явуух юм бол миний бодлоор Монгол улс харин ч одоо улам одоо хөгжин дівжих байх гэж би хардаг шүү дээ. Яг одоогийн байга энэ гажуудлаа засахгүй гэр тийм ээ. Ямар ч үйлдүүлэлтгүй зөвхөн газрын баялгаа зарж аа түнэс жоох мөнгө олдог. Тэр мөнгөөрө 3 саялаа хувааж ирдэг тэмэ тэрнийх нь баг нийт хүмүүсийнх нь 50% нь халамжинд амдırdдаг ажил хийх хүн олдоггүй за ихэнх за халамжинд мөнгөөр хүн яадгийн архил бод ихэнхдээ тохиолд энэ нь яг нь зөвхөн Монгол төлөв бусад энэ олон улсдын батлагцсан зүйл баратаа тэр ийм улс ирээдүйд ч тодорхой байхгүй миний хэлэх гэдэг санаа одоо нэг үйлдвэрлэл гэдэг зөвлрүү улсаар харах хэвэл ингэч ийм зэрэг Монгол улс энэ ядуурлаасаа гарна ажилгүйдлээсээ гарна тийм ээ халамжийн бодлогоосоо гарна төсвийн алдагласаас гарна энэ засгийн газрын өрнөөсөө сална өөр ямарч одоо боломж байхгүй манай улс төрчдийн хувьд бас нэг юм төрөлд байгаад тахчих шиг байна миний ажигласнаар за энэ уул урхаагаал ингээд ухаа явуучвал асуудалгүй тийм ээ жилдээ нэг 30 40 сая нүрс гаргаан явуучвал асуудалгүй гэж үгвээ энэ уул урхааны салбар чинь нийт эдийн засгийг одоо илэрхийлдэггүй энэ уул урхааны орж байгаа орлог чинь уул урхаад үйл ажиллагаа явуулдаг уул урхаад одоо компантай 20 30 мянган хүний л асуудал байхгүй яг цаад тухаар 3 сая хүнт баг наалц байхгүй Нэг ашигт малтмлын нөөц ашигтны төлбөр гэж жоох мөнгө авдаг тэр төсөвтөө ороод алгуулчихдаг. Одоо тоогоор нь харахад л одоо GDP хэдэн хувь өслөө тийм ээ. Экспорт хэдэн тэрбум доллар өслөө гэдэг тоо явууддаг болохоос биш. Өөгүй юм аа. Харт хүмүнд одоо очиж нөлөөлөх зүйл бага байдггүй. Үйлдвэрлэлийг хөгжүүлэх юм бол яг л ажлын байр нэмэгдэн тэр хэмжээгээр хөдөлмөрийн үн цэнийг бас давхар үн цэнийг хийгдэн тийм үү. Аа тэгэхээр яг хувь би зөвхөн хөг эдэнцэх чихэ хавьд ер нь Монгол улс одоо мал аж ахуйдаас хуурилсан эти згийл хөвжүүлж энийг ятрууласаа гарах юм бэл. Дэлхийн хүн ам одоо сүүлийн одоо 15 20 жилийн хугацаанд маш хурцтай хөвджлөө тийм үнөөдөр 7.4 тэрб молчод байна. Тий. За хүн ам хөвчхийн ирээр нөгөө махны одоо үйлдвэрлэл чинь тэгж хамт өсдгүүн байна. Ягаад гэхээр бэлчээр ч өөрөө хязгаарлагдсан л тийм э. За ингээд хэр сүүлийн 15 жилийн одоо трендийг аваад үзэхээр дэлхийн хүн хаам өсөж байна. За энэ энэ дотроо бас ядурлаас гарч ийн. За хамгийн ойрын жишээ бол хатд байн тийм ээ. Хатд хүн баг тэр дам хүний ядурлаас нь гарчихлаа. За ядурлаас гарцсан хүн яадгийн мах идчихэлт юм байна. За. Нөгөө тансаг хэрэглээ гэж ярдги юм байна. Бос тулсоорд өхрийн мах, хоньны махийч. Тэ энэ махруу ордог ийм одоо трэнд ажиглагдаж чинь сүүлийн 10-аас 15 жил. Тэр манах махаа экспортлох шаардлагатай. Яг чуу. Ерөөсөөл Монгол улсын хөгжлийн гарц нь ерөөсөөл мал ачхой юм бэл. Дэлхийн одоо улс орнуудад энэ нэг одоо маш тансаг хэрэглээ гэж яригддаг. өхрийн мах, онны мах, ямаа нймах энийгээ одоо экспортт маш өндөр үнээр гаргах юм бол одоо хүмүүс болго ачльтай байна тийм ээ. Ядуун байх боломжгүй болно. Уул урхайн үйлдвэрлэлийг хоёр дахин нэмэх юм бол 100 тонн экскаватра, 200 тонн экскаватра л болгоно. Ажлын барь хేవэрэ. Харин мал аж ахуйгаа хөгжүүлэхэд ажлын барь чи 1000 1000 га, 10000 10000 га гараад. За дээр нь одоо дэлхийд ээр сүүлийн үед энэ өхрийн мах ханны мах ордж байна. За дээр нэмээд ямаа нэмэх. тансаг хэрглээ гэдэг англилтээр орцсон. Ба 1 кг нь 100 доллар өрөөд юм шиг тийм. За яг хуу одоо стекний мах нь бол тэгнэ. Ер нь бол дундаж хэрглээний мах бол 15-30 доллар орчим хүрцэн. За бүр нөгөө тансаг хэрглээний одоо алгалсан, гантгэлсэн гэдэг стекний болоод эхлэх юм бол таны эхлээгээр 100 доллар, 300 долларынч мах байна. За тэгэхээр одоо энэ дараагийн Монгол улсын 30 жилийн би одоо хөгжлийн гарцыг бол ерөөсөө мал ачхуйг хараад байгаа мал аж ахуйдас өөрлсөн, экспортт суөрлсөн тийм ээ. Одоо би биэндээ мал марслаа. Өндөрүүдийг барьж байгуулах юм. Аа, дээр нь одоо энэ автомат машины, автомат машин байна тийм ээ. За, Монгол бол ойрын магдгүй 50 жилд автомат машин хийж чадахгүй байх. Харин энэ автомашины үйлдвэрлэлд Монгол улсын оролцох бас их тов хэмжэээр байгаа юм билэ. Энэ нөгөө арьсан одоо судал тийм ээ. Одоо 탄сыг хэрэгдлийн одоо машинууд юм арьсан судалтай байдаг тийм ээ. Тэр бүх одоо судлыг нь Монголд хийж болж байна тийм ээ энэ тал 80 сая малаасаа гэдгийм үү за дээр нь одоо хэдэн үеэрэ гэх юм уу тийм ээ за монгол хүмүүс хэдэн зуун хэдэн мянган жил ингэ сүү хэргэлцэн тийм ээ гэтэл зарим одоо үндсстэн бол сүү хэргэлж үзөөг юм үндсстэн байдаг за ингээ сүүлийн нэг 20 30 жилийн хугацаанд сүү хэргэлэхээр тэр их шингэж чаддггүй тийм ээ за тэгэхээр одоо үнэний сүг шингэж чаддггүй за гэтэл тийм хүмүүс таардаг одоо сүү ч хэлвэл ямааны сүг ачах гэж Аа. Одоо Ямааны сүүг бол ихийн сүйтэй хамгийн ойр амьтдаас амьт ярих юм бол ихийн сүйтэй хамгийн ойр найрлагатай гэж ярдсан байнал л дээ. Гүний тийм ээ. За тийм болохоор энэ улс орнуудад Ямааны сүү гэдэг нь маш үнэтэй болцсон. Зөө зөө. Тийм бол. Литер нь 30 доллар. 1 литр Ямааны сүү 30 доллар. Аа. За Ямааны сүүгээр хийсэн одоо бяслаг тийм ээ. Одоо бусад тарг маш үнэтэй. Зөвхөн одоо тухайн улсын баян аа одоо чинэл гэрэгдэн хэрэгэлж авах зүйл. Манайх ч одоо ямааны сүү бол баг ер нь баг үнгэшэх болчиход болчихсон. Цаадгүй шүү дээ. Цаадгүй шүү дээ. Цаадгүй. Тийм. Ямаагаас авахгүй, хоноос авахгүй. Тийм. За, дээр нь арабын улс орнууд байна. Аа. Англиэс ус маш хямдгаар хэрэглэдэг. Тийм. За, өнөөдөр бас литэр нь 30 доллар байна. Арабын улс орнуудад инглиэс одоо сүү тийм ээ? 30 доллар байна. Яг ингэдэг бодох юм бол Монгол улс мал аж ахуйгаал зөвгөөжүүл чадах юм бол за нэг 10-аас 15 жилийн дотор за 20-аас Дээш тими дээ, бар годо mm -hmm. тим баян чинэлэг орон болох боломжтой байхгүй юу? Mm -hmm. За энэ болцсон нэг жишээ биш үү? Шинжлэланд уусвэн. Шинжлэланд бол 5 сая хүнтэй. Манайх 3.4 тийм э оронлцоо. За тэд нар 25 сая хүнтэй. Манайх 35 сая хүнтэй. За манайх дээр нэмээд бүр 70 80 сая одоо бүсад 5 орон маллаа нэмэх юм бол тийм э. За өнөдр шинжлэланд уулс баян уус гэдэг англитаа явуудах тийм э өндөр хөвжөлтэй. Өндөр орлогтой уус гэдэг. Нэг хүн догдох дотоодын нийт бүтээгт хүн 40 сая доллар. Аа. Монголын 4000 доллар. Монголоос 10 дахин баяу улс шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр дараагийн Шинзланд уулс чинь Монгол болох боломжтой байхгүй юу? Аа. Боломжтой ч шүү угаасаа. Өөрөөр хэлбэл бүх нөхцөл байдал тийм байх газар зүйн байршил. Одоо ингээд Монгол улсын газар зүйн зүг харагчаа тийм ээ. Аа. Одоо Оросын холбооны улс Хятад, Заа Зүүн Дааз, Япон, Солонгос. За энэ бүлонгийн улс орн ингээд бүх тийшээ гөхрийнхаа махыг хоньныхаа махыг за тэр ямааны сүг тийм э тиймэний сүг за дээр нь ар ширэ ингээ зөөгдөх энэ боломж нь байгаад байна шүү. Тэгэхээр энэ хараа бол одоо ингээ ямаа тэмээний ха сүг одоо ингээ саадаг болохын тулд бас эн чин тусгай тийм ферм ч ийм үү тийм э саалтур тийм тоног төхөөрөмжс ихсэ оруулж ирэх шаардлагатай байх болох юм шиг байна гэж харагдав. Тэгэхгүй дан ганц малчин ингээ цаагаад ингээ бас хүчрэхгүй л байна. Тэгэхээр наадах чинь саяны өнөөдрийн хоёулагийн төсөвд төр байхс тай баггүй юу? 2023 оны төсөвдэр энэ ажлыг одоо эхнээс ангар ярих хэсг байхгүй юу? Ерөнхийсэт олон үрд нэрж ах хэстэй. Сангийн сайд ахлан ярьж ах хэстэй. Улсын хурлын дараа зандачдэр ярьж ахс тай баггүй юу? За одоо цөмөрөө мал аж ахуйг хөгжүүл. Мал аж ахуйг хөгжүүлэхэд ийм электрон саалт уур тийм ээ. Ирчимхэн мал аж ахуйг одоо иймнүүд хэрэгтэй юм байна. Энийгээр харин улсын төсөвтэр суулгая. Хөрөнгө оруулалтаа шийдэж өгье. Энэ хөрөнг урши мэ өхийн мэнд гэдэг ч юм уу тийм ээ харин мал ач хоог хөдөлч хэм бол харин улсын төв хөрөнгө оролтоор энэ карго онгоц авах хөстөн бэлээ ачааны онгоц аа зөвхөн монголын мал ач хүн гаралтай бүтээгдэхүүнийг онгоцор зөөж идэг тийм ээ араб руу нэг зөөдөг япон солонгос руу зөөдөг тийм ээ хятад руу зөөдөг за монголчуу нөгөө далаад гарцгүй болохоор бас одоо транзит зөвшөөрлөд маш хүндэд ийм байна за одоо ч гэлбэл европын юм их заавч хүү орсоос транзит зөвшөөрлөд авдаг зүүн юмд хаз руу гарах юм бол заавч хүү хятад тас тарин зүч өөрлөх гэж байна. Шуд нэст гэдэг. Карго онгоц авчвал дэлхийн аль ч улс орн руу одоо энэ мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээ маш өндөр үнээр хурдан шуурхаа зарах болохгүй гэдэг. Дэлхийн бол Монгол улсын эдийн засаг 15 дахин а 10 дахин өсөх хэмжээ одоо боломж байна шүү дээ. Одоо өнөөдөр хоёлаа ингээд нэг улсын төсөвгээ 20 их найт төгрөг гэж яриад байт тийм ээ. Энэ нэг 20 их найтыг ярих биш. Харин яаж 200 их найт болох байл гэдгийг ярих хэрэгтэй таахгүй юу. Ингээд улсын төсвөө яг нэг жил болгон ингээд төгрөг дүнгаар э А. Цахиаг авч боловч үгүй өсөөгөө. Бас эдийн засгийн өсч дэн гэж яриад байгаа шүү дээ. Өсөөгөх байхгүй да. Төвөрг удаа би эдийнс өсөөд байгаатай холбоотой. Төсөөгөө өдийнс өсөөгөө. За. Манай эдийнс чинь ингээ хаццсан юм сүүлийн 10 жил. Долроо илэрхийлэх юм бол нөгөө төгрөгнийхаа ханьш удаад эдийнс өсөж байгаа юм шиг харагдаад байна укгүй юу? Аа. Энэ жилийн төсөв бол жишээлбэл одоо юу орлогод 16 их найд А зарлаган 18.89 их найдсэн бол эрэх чилийх одоо зарлаган 20.3 их найд а орлого нь 19.6 их найд гэж байна. Бидний зөвлөч нь доллар 2800 байж байгаа. Доллар 3600 болчихсон л зүрх واخхгүй та. Доллар илрэх юм бол Монголын эдийн засаг чинь хаццсан маа сүүлийн 10 жил. За за за. Ямарч одоо бараг доош унжаагаар байж магадгүй яг доллар илэрхийлэх юм бол энэ долларын ханшиг нь яагаад ингэдэг огцсон үед энэ хомсдл би болоод байгаа шалтгаан нөгөө нь экспортын орлого нь орж ирэхгүй бас тэгээд гадагшлах урсгал нэмэгдээд байгаатай холбоотой. Үйлдвэрлэх улс ийл зовлон шүү дээ. Үйлдвэрлэх улс юм. Монгол улс чинь өөр хэрэглэхч улс болчиход байна шүү дээ. Нөгөө сайн тэрүүний элдэг шавхуудаг шаралтай ухаад тэрийгэ зарад нэг мөнгө олгодог. Тэр мөнгөөрөө бид гаднаас бок авч эхлэдэг шүү дээ. 10 минут ажиллаад 10 минут ажиллаад тэр бок ав хийчихэж үрлэх эдийн зах долларын ханш тодорхойч ямарч боломж واخхгүй шв. <sharp> долларын ханш ямар их тодорхойчих вэ гэхээр <sharp> эдийн зах руу шин валют орж иж байгаа үед л төгрөгийн ханш хангарна. Тэгэхээр одоо миний өнөөдөр хоёул ярьж байгаа хүндсэн гол сэдвүүу энэ мал аж ахуйгаа хөгжүүлж ийж, мал аж ахуун экспорто хөгжүүлж ийж Монгол улсад шинээр экспортын орлого бий болох واخхгүй юу? Ягаад тэр одоо цөмөрөө нэг 20 сая жилдээ нэг 20 30 сая нүрс зарад тэрийг мөнгө олгоод тэрч хангалт хангалтгүй болчихлоо шв. Ягхон тө банк одоо энэ инфляцыг хазаарлахын тулд аргагүй хинт бодлогын хөвгөө чангалаад ихэлжлээ 12%-д хөрөгчлээ. Цаашдаа ч одоо ингэ л өсөж магадгүй. Тэгэхээр энэ хэрэг ингээд бас баг үзэд гарах сонирхолгүй болчих واخ гэж харагдаад байна л даа. За ягхоо би хатуух хэл чие. Аа, ер нь бол Монголын эдийн засгийг, Монголын аж ахуй нэгжүүдийг, Монголын үйлдвэрлэлийн салбарыг сүүлийн 30 жил хамгийн ихээр нухчин дарсан институц бол Монгол банк. За эн бодлого хүү гэдэг юм өсөжчих юм бол mm -hmm. төгрөг өгөөчтэй болоод монголоос төгрөг гарахгүй ингээд нэг сайхан амар сайхантаа жаргана гэдэг ийм мойхор mm -hmm. бодлого хэрэгжүүлсэн 30 жил хэрэгжүүлсэн. Yeah. Үр дүнд нь монгол хадгаламжийн хүү маш өндөр болсон. За нэг 2 3 жилийн өмнөс жоохон буурсан. Өмнө бол хадгаламжийн хүү 15-аас 20 байлаа шүү дээ. За дээр нь 20 хуваар одоо хадгаламж авсан банк чинь тэрнээс өндөр хүүтэй зээл гарах хэвчээж тийм үү тэгж ашиг болно шүү дээ. Тэгэхээр зээл нь 30-аас 40% байсан. Тийм. Тэгэхээр 30-аас 40% үүтээ зээлэр үйлдвэрлэх хөндлөлтгүй байхгүй гэдэг. Худалдааны бизнесийг хөнджүүлж, санхүүжүүлж болно. Польшоос бэлэн бүтээгдэхүүн аваад Монгол заарад олсон ашигасаа 40% үүтүүлж болно. Энэ бол асуудалгүй. Үйлдвэрлэлийн төсөл гэдэг нь мань өөрөө хут хуцаанд хэрэгждэг. Үр өгөөж орт хуцаанд өгдөг тийм ээ. Ийм зүйлүүд өгдөг. Тэгэхээр энэ Монгол банкны сүүлийн 30 жилийн мохор бодлого нь үйлчлэлэн салбарыг байхгүй болгосон байхгүй. Тэгээ таньихэр бол бодлого нүгөө өсөх эсвэлгүй гэж хэлдэг юм уу? Өөр ямар арга зам байдгийг Төв банкны зүгээс ямар бодлого байж болох вэ? Ягхон энэ эхлээд Монгол Төв банкны хуультай ярих хэрэгтэй юм билэ. Аа би бас яг энэ талар жоохон одоо судалгаа хийсэн л дээ. Ингээд би хэд хэдэн улс орнуудын одоо Төв банкны хуулийг аваад үзэхээр одоо хоёр мандат гэдэг одоо шинэ концепц гарч ирсэн юм билэ. Зөв. Зүлийн 10-15 жилийн хугацаанд. Тэрний үүгээрээ. За ягхон одооний Одоо сонгомол төв банкны одоо эрх үүрэг болох тийм ээ. Тэр төөргийн доктортой байдал, санхүүгийн зах зээлийн доктортой байдал гэдэг зүйл нэв. Дээр нь нэмээд ажил хөдлөл гэдэг зүйлийг төв банкнд өгдсөн юм билээ. Америкийн төв банк, Европын төв банк, Японы төв банк тийм ээ. Бүх одоо энэ өндөр хөгжилтэй улс орнуудын төв банкных нь эрх үүрэгэнд нь ажил хөдлөлийг авсрагдсан юм билээ. За, тэгэхээр яа гэсэн үг удаан би болсон. Иймээс яг зөв. Иймээс төв банк ажлын байрыг бий болгох бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Ингижиж хурц темжтэй зээлийн хүү багт тийм ээ үйлдвэрлэл их дэмждэг ийм санхүүгийн бодлого хэрэгжүүлэх ёстой байсан бэл. Европын төв банкны одоо ерхийлэгчийн ажлын хүчлэгийг юугэр хэмждэг вөхээрээ ажилгүйдэл ажилгүйдэл хідүүгээр буусан байд нөгөө талаа ажлын байр хідүүгээр нэмэгдсэн байна гэдэг. Ийм мал хэмжиж байгаа. Ажилгүйдлийг одоо төсөл газрын нэг яам л хэрэгжүүлдэг гэж ойлгоод байдаг. Ажилгүйдэлте хамгийн их холбогддог институц бол одоо ёстой институц л тупаг хог. Яга тиймэр нөгөө mm -hmm. санхүүгийн бодлого хэрэгжүүлдэг, мөнгөний бодлого хэрэгжүүлдэг. Аа mm зээлийн -hmm. бодлого хэрэгжүүлдэг тийм ээ. Аж халуу нэгжэд яг нйнүг үйл хэд аа хамгийн одоо засгийн газар улсын хурл гэхээсээ илүү одоо шаардлагатай зээл mm үүдэг -hmm. штт. Аа бизнесд альва бизнес одоо хөгжих тийм ээ. Бизнесээ эхлүүлэх зээл хэрэгтэй үүдэг. Тухайн улс оронт mm -hmm. энэ урт хугацаатай хүү багтай үйлдвэрлэл дэмтсэн ийм зээлийн тогтолцоог бий болох бодлогыг төв банк нь хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Харилцааны банкүүд бол тийм сонирхол байхгүй шүү дээ. Харин тэр сонирхлыг бий болгох нь төв банкны үүрэг байхгүй юу? Биний хэлэд байгаа бусд улс орнууд чинь ийм болчихжээ. Америк юм болчих. Европ хэлбээ юм болчих. Японы юм болчих. Ахаа. Хуулаар төв банкнаа ажил гүйцэтгэлийг даатгадаг. Тэгэхээр төв банкны ер хэлэгч мэнь хөссөн үсэгүү аж ахуй нэгжүүдэд рүү орж өгдөг. Аж ахуй нэгжүүдийн хувьд гол асуудал нь юу вэ? Зээлдер ямар асуудал байна? Хүү нь одоо болж өгнө болохгүй байноу. Болохгүй бол зөيلي хүүг нь болох бодлого хэрэгжүүлээ тийм ээ. Бодлогоо хүүгээ боолгыг гэдэг ч юм уу. Хүрт тэмжээ нэмэгдүүлж гэдэг юм уу. Ингээд ийж нөгөө төв банк чинь эдийн заக்தа холбогдож өгч байгаа хөөхгүй. Эдийн зах төр бас нэг том институц төв банк. Харамсалтай нь өнөөдрийн хувьд төв банк маань ингээд ийм агарын институт болсон багхгүй. Эдийн зах өйлгдгөө. Ажхав нэг жүд нь яаж байгааг тоодгөө. Биллиг тэмдэг үдийл болчиход харагдав. Биллиг тэмдэг гэхээсээ илүү мэдэхгүй нэг улс төрчтийн нэг юм Одоо бодлого хэрэгжүүлдэг институт олцлоо шүү. Яг нөгөө одоо ажихуун нэг жигэдэг рүү чиглэл чиглэлдэг үү. Тэ мэ? Одоо Засгийн газар энэ 3% хүүтэй зээл олгоод одоо ажлын байрыг хадгалах, үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх гэдэг юм дэмжих юм л зорилготой зээл олгоод байна л да. Энийг бол төв банк л хийж явах стыг гэсэн үг үү? Үгүй. Харин наадах чинь Засгийн газрын ажил واخхгүй. Наач чин бол халамжийн бодлого. За. Зах зээлийн ханшнаас доогуур хүүтэй энэ одоо а зүйл хэрэгжүүлэгч халамжийн бодлогоч энэ ипотек бол ер нь би анханасаа дэмжээгүү. Гэхдээ 3% хүртэл нугаа юм байх нэмэгдүүлх. Тийм хэлэхэд бай. Ер нь бол наа ч буцаагаал маш том надад хажуудлыг би болгож байгаа юм. За тэгвэл яг ингэдэг яг энэ ажилт бол төв банк оронцоод байна тийм ээ. Окей. Энэ бол тэгтээ одоо нийт эдийн засгаар эргэлж байгаа нэг ажлын хүчний магадгүй 5-10% нүүлс магадгүй өвлсөхгүй ч гэж магадгүй сайн мэдхгүй байна. Миний хэлэх гэдэг гол санаа энэ төв банк гэдэг институц чинь нийт аж ахуй нэгжүүдтэй тийм эе том жижиг тун хэмжээ хамааралгүйгээр бүгдэнд нь тааламжтай энэ зэйл санхүүгийн бодлого явуулдаг институт байдаг вэ хгүй юу өнөөдөр дэлхийд эрд одоо 150 улс байна тийм эе санхүүгийн хөгжлөөр хамгийн хөгжсөн нь Монгол улс шүү дээ хамгийн хөгжсөн нь хөрөнгөгийн зах зээлээр хөгжүүлсэн за доорайч хөрөнгөгийн зах зээл нь хөгжөөгөө тийм эе за санхүүгийн зах зээл дотор ч хөрөнгөгийн зах зээлс гадна маш олон зүйлүүд байдаг. Үйсмэл санхүүгийн зах зээл гэж байна тийм ээ. Одоо commodity зах зээл гэж байна. За тэр сүйлд гараад конценч бас нэг санхүүгийн зах зээлийн нэг хэсэг. Энэ санхүүгийн зах зээлч өөрөө маш тийм оо хөгжсөн, эдийн захаа дэмждэг юм байх хэрэгтэй байна уу? Өнөөдөр Монголын санхүүгийн зах зээл бол одоо бусд улс орндтой харьцуулахад 1800, 1700 оны хүдэл явж шít. Бусад улс чинь юм биш болсон шít. Хөрөнгө оруулалтын сан тийм ээ. За дээр нь санхүүгийн зах зээл дээр нэг одоо futures option-ийг арилжаа гэдэг тийм ээ. Ян сангийн юм одоо энэ санхүүгийн зах зээлийн өөрөө одоо хөгжилтэй өдөгтэй хамгийн гол нь эдийн засгад өмчдөг ажихуй нэгжээдээ дэмждэг байх стыхгүй юу Та өөрөө хөрөнгийн биржад ажиллаж исэн хүн тэргуулж исэн бахаа хитэ онд үлээд ирч 10 4 онд 14-с 15 он. 2014-с 15 он та хөрөнгийн биржийн зах зээл байсан. А тухайг уд бол бас танд бас боломж байла шүү дээ хурд эргүүлэх боломж хөрөнгийн зах зээл хөгжүүлэх. Тэгэхээр уул нь бол хууль эрх зүйн орчны бүрдчихэд дэдик хөгжиж чадахгүй байгаа шалтгаан нь одоо таныхаар бол одоо төв банкны буруу юу юу улсын хурлын буруу юу гэж харахгүй юу. Ба тэгэхээр энэ одоо төр нь өөрөө бодлого харах хэстэ бохгүй дээ. Тэрнээс шиг ганц хөрөнгийн биржийн зах зээл гэдэг юм уу тийм ээ. Ганц санхүүгийн зохицуулах хорооны даргач гэдэг юм уу ганц Монгол банкны ерхэл хүн чинь шийдэхгүй байхгүй. Төрний өрөө санхүүгийн захзээлийг хөгжүүлэх гэсэн бодлого байхгүй. Төв банкнд нь төв банкнаа эдийн засга хөгжүүл аж ахуй нэгжүүдэд дэмжигсэн бодлого байхгүй. Ийм үед хөрөнгийн бирж яаж ажиллаад нэмэр байхгүй шүү дээ. Тийм. Нэг цөөхөн хэдэн том компани л одоо хувьцаа зарагдчихжээ. Тэгээд одоо бол арилжааны банкуд ингээд хувьцаагаа зараад ихэлж явахгүй нь төрний банк болууд нэг өхний ээлжинд 5% хувьцаага нэг 23 тэрн дөрвөөр зарч буй явсай. Тэгэхээр ер нь зүгээр цаашдаа энэ араас нь ингээд 5 банк одоо хувьцаага зархад бэлэн хүлээж гин гэж байна да. Тэгэхээр иргэдийн одоо банкнд итгэх итгэл ер нь багассан юм үед ер нь хувьцаа зарах тул яах вуу гэх тухайн банкны хатахууснаас хамаарах гэдэг. Таний хувьд ер нь Монголын банкуд ер нь дэлхийн төвчөнд очиход ер нь бас ямар хэмжээнд байна? Уу яах вуу? Банкуудын одоо тэр төлбөрийн систем талтай бол манай хөгжсөн хөгдсөн тийм ээ. Одоо ялангуяа дотоод одоо на төлбөрийн систем бол за магадгүй дэлхийдэр бас нэлен дээгүүр орох бах. Өөр хэн болгон мобил банктай болчлоо тийм ээ. Хэн болгон гар утсаараа төлбөр шилжүүлдэг болчлоо. Энэ бол бас хөгжил Америкт босон юм жишээл болоогүй байна. За. Аа харин гэхдээ энэ банкны энэ төлбөр тооцоо гэдэг нь магадгүй нийт одоо аж ахуйн 10% байхгүй. 90% нь нөгөө хөрөнгө оруулалт зээлийн аж ахуй нэгжүүд дээр зээлэр дэмжих хэрэгтэй байдаг. Тэгсэн өнөөдөр яаж юм? Нөгөө нэг ааштай хүм шиг арилжааны банкуд маань ингээд зээл өгөхгүй гэдэг. Бүгд тэ хаалгаа ачлаа шээ. Тэгэл. Тэгэхээр эн чинь арилжааны Монголд арилжааны банк байхгүй нэгдэлтэй ажиллах юм байна укгүй дээ. Уг нь бол яг хуу арилжааны банкудаа олон нийтэд болгохгүй л ингээд хуулийн өөрчлөл өөр 20 хувийн хувьцаагаар ингээд босго тавьчлах шүү дээ тий. Тэгэхээр банкуд яагаад ингээд зил гарахгүй байгааг магадгүй энэ бодлогын хүү инхээс энэ бүх зүйлээс хамаарад байх гэж хандсан. Би яг яг би ингээд ер нь бас бодож бодожогоод энэ байдал яа явал засагдах юм бэ гэхээр яг л бусад улс орн шиг энэ төв банкны хуулинд өөрчлөлт оруулад төв банкны их үр өгödн ажил гүтлийг л холбовч хэстэн бэл. Тэг юм бол тэг л одоо нөгөө төв банк чин эдийн захаа төрөлжүүлэх талар бас толгооноо ажилч эхлэн тийм ээ. Өнөөдөр Монгол банкд хідэн аж ахуй нэгжүүд сүуржин хідэн аж ахуй нэгжүүд зээл олдохгүй байна тийм ээ. Митгчихгүй тоохчихгүй шүү дээ. Ягаад тэр хуйлд энэ юм байхгүй зөвхөн нэг юм одоо төгөрийн доктортой байдал гэдэг нэг ганц залттай. За тэрэн доктор докторгүй байсан ч гэсэн хариуцлага хүлээдэггүй ийм байдалтай болчоод байна шүү дээ. Арилжааны банкуудын одоо энэ тодорхой хөв нь ингээд олон нийтийн болоод иклэхээр юу нэг байдал сайжирхав та юу гэж харж байна? Засаглал. Яг нь бол сайжирна гэж харж байгаа. Би бол энэ банкны IPO-г бол дэмжиж байгаа. Тэ мэ. За нэг хүний, хоёр хүний одоо мэдэлд байхын бол эн чин ер нь тийм байлаа шүү дээ Монголын банкуд тийм ээ. Энэ бол өөр масштаб гажуудлыг бий болгосон. Аа тухайн одоо банкны том хופца эзэмшлийг бизнесийг л санхүүжүүлсэн баггүй юу? Сүүлийн 10 жилийн хугацаанд Монголын банкуд төлхөө гэх юм уу тийм ээ. Аа энэ бол гэхдээ зах зээл дээр чинь маш том чудраг ус өрштө төөг бий болгочихсон шүү дээ. Тийм. Яаж би бизнес хийж байгаа хүн тийм ээ? Өөрөө 40% зээл авдаг. Аа. Банкнаас. Гэтэл нөгөө банкны хөвцө эзэмшиж банкнаас жилийн 10% үүтэ зээл авчдаг. Энэ бол хүүгөө зээл авчдаг. Энэ хоёр бизнес чинь Яаж вурд шийдвэр өршлөлт хийм бэ. Харин өршлөлтсөн л байхгүй да. Сүүлийн одоо 10 жил тэгээд нөгөө банкнаас зээл авсууд ингээд ампуура ампуураад алга болчиход штэ. Тэгэхээр одоо ингээд валютын ханш одоо хямлтаас гарчлаа. Инээс болоод Монгол банкны ерөнхийлөгч муу ажиллаад энэ юм дүн тавиал огцруулхаас их асуудал ирэх гэдэг юм. Хэрвээ та өөр Монгол банкны ерөнхийлөгч байсан бол яг ямар алхамыг хамгийн түрүүнд хийх хэвээр байсан бэ? Гал намжаа хаятаж арга хэмжээ. Яаж гал намжаах юмч боломжгүй байхгүй. Тэгэхээр би хэрвээ одоо Монгол банкны хэрэглээсэн бол а гол асуудал руу л чиглүүлнэ. За манай хуульд нөөцөлт орулж өгөөч ээ. Төв банкны хуулийг өөрчлөөд төв банкнд энэ ажил гүйцэтгэл гэдэг юм их холбоод өгчөөч ээ. Ахаа. Ингэж ийж нэг төрийн институц гэдэг юм чинь одоо явах байхгүй юу? Институцтай мэрхэж одоо жин нэг хоёр хүнээр одоо лавгсрын гэдэг хүнийг би одоо бүр муу өргөж тий солиод өөр хүн тавилаад ямарч өөрчлөлт гарахгүй шүү дээ. За. Тий. Гол нь нөгөө энэ хуулийг нь өөрчлөх л асуудал. Бид хавсрын ерөнхийлөгчийг бол үндэ сайн монгол өнгөөр хэрхэлж чийхгүй маш олон алдаа таар хамжид авч ирсэн. Тэгвэл одоо хувлын юм өөрөө маш гажуут л та тийм ээ. Аа дээр нь төрийн бодлого нь байхгүй. Ийм үед нэг хүнийг солиод өөр хүнийг тавилаа гэдээ нөгөө гарнаас өргс авчихад адилхан зүгээр болохгүй штт. Одоогийн валютын нөөц чинь одоо 2.6 тэрбум доллар гэж байгаа боловч яг бодит байдалаараа бол баг хасхруугаар орцсон уу гэж харагдан байна та. Нөгөө юаний споп хилцлэл байршиж байгаа мөнгөл одоо байгаад байна уу гэж харагдан тийм үү. Тэгэхэр цааштай ер нь рублэр споп хилцлэл хийж одоо энэ долларын ха одоо хамстлыг зохицуулах аргаыг л яриадгах шиг байна гэж харагдав. Угүй эйг оо долларын нөөцөө нэмэгдүүлэх гэвэл долар олрлогох ёстой. Тэгээ уулуурхагаар уулуурхан орлогыг нэмэгдүүлж чадахгүй шүү дээ. Тийм ээ. Хил бонтын асуудал, тээврийн асуудал гэж байна. За. Тэгэхээр одоо экспорттой орлогыг нэмэгдүүлэх ганц боломж чинь төрөний ярддаг мал аж ахуй л ахгүй юу. За. Тэгэхээр сүүлийн 7-р сарын хугацаанд энэ олон улсын хөрөнгө захиалт дээр ямар үйл явдал болсон бэ гэхээр аа гадаадын хөрөнгө оруулагчид нар Монголын засгийн газрын бондноос цугтаж эхэлсэн. За. За энэ нүхтвүүч аяг бол тэлж чадахгүй нэ. Аа. Одоо засгийн газар хэд хэдэн бонд гаргасан тийм үү. Одоо энэ 2000 22 оны 12 сарын 5-нд жилник 180 сая долларын бонд яхууцад дуусах дээ. <coughs> Тийм. За 23 оны 5 сарын 1-нд бас нэг 500 орчим сая долларын бонд яхууцад дуусах дээ. Уг нь хүү н одоо нэг жилийн анх 5-аар гараад 6 7 8 болоод заахаа ковид үер нэг 9-р болоод явж исэн бохоггүй. Сүүлийн 7-ний ол хугацаанд олон улсын хөрөнгийн зах зээл манай Монголын төсөгийн газрын санхүүгийн байдал дүнгээ тавьчлаа. Нөгөө өгөөж нь 30-аас 35% хөрсөн. За. Буюу одо Монголын засгийн газарыг баг төлч чадахгүй нэ энэ монгол улс жив валютгүй болчихжээ тийм ээ баг бонд төлч чадахгүй юмжинд хөрхнээ гэдэг айц би болоод тэр хүмүүс чинь алтагд хүлээгээд Монголын засгийн газрын бондыг өөр хүнд хамдуруулж зараг гаргачихаахгүй юу тэр олон чи зэрэглэл гайгүй уучраас удаа бонд алдах найдваг байгаад төсөл бодоод үзсэн одоо энэ жил ирэх жил монгол улсын засгийн газар бонд гарах юмч боломжгүй болсон за гаргаж болно хүү маш өндөр баг 15-аас 20% хүү төлөх хэмжээтэй хуучин бол нэг 5 6-аар нэг 4 тийм хамгийн сайн 4-т гарч ийлээ. За нэг 5-таа гарахыг окей гэдэг нь. За нэг муудах үедээ нэг 6-аас 8-ын үедээ гарч ийлээ. За хамгийн өндөр нэг 9-т гарч ирсэн баг. Одоо өнөөдөр 30-аас 35 хүрчихэд штт. өгөөж нь. Сэцэн газрын бонд өгөөж гэдэг чим өнөөдөр хөрөнгө оруулагчид нар харин тий гадны хөрөнгө оруулагчид Монгол улсын сэцэн газрын бондыг ямар ямар хөө эрсдэлтэй гэж харж байгааг л илэрхийлчих баггүй юу. Энэ бол ер нь олон улсын жишгэр хамгийн зөв дүн битгий хамгийн одоо субъектив биш одоо харгалзч хараад бүх зүйлийг нь хараад тэр одоо гадаад хөрөнгө оруулалтын сан альва одоо субъектив гэдэг юм уу те өөр нэг өнцгөөс улс төрийн өнцгөөс гэдэг юм уу дүгнэлт гарахгүй шүү дээ яг л одоо санхүүгийн эдийн засгийн шийдвэр гаргаж байгаа энэ үүгээр би юу хэл гэсэн мэхээр бид одоо маш хүнд байдалд орцоод байна аа улсаараа одоо энэ байдлыг энэ улсын их хурл мэн засгийн газар мэн тийм ээ ойлгооч ээ Одоо нэг юм огцон арга хэмжээ аваач гэ тийм ээ. Ямар арга хэмжээ? Танихаар бол та нэг зөвлөгөө өгөөч гэх тийм. Гар дээр миний төрүүний ярддаг одоо хөгжлийнхаа бодлогыг тодорхойлох гэсэн таахгүй. Хөгжлийн бодлогоо нэг хөгжлийн бодлого гэвэл шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг 2050 он хүртэл нэг бас нэг тодорхой бодлого дэлгшүүлэл яваад байна гэж харълаа. Таны хийж байгаа нэг үйл төрлийн бодлогыг сүүлийн 30 жил батллалаа шүү дээ. Цаасыг Монголын төрийн хамгийн сайн хийж чадсан зүйл бол цаасаа. Ийм одоо тийм бодлого арга хэмжээ, тийм хөгжлийн арга хэмжээ гэдэг зу одоо зөндөө цаас хэвлдэг. Үрдөнд байдгүй. 4500 бодлого баталсан л да. Тэгээд тэр нь амдрал дээр хэрэгжихгүй л байм. Хэрэгжихгүй нэштэ. Тэгэхээр яагаад одоо одоо баталсна хэрэгжинэ гэж? Тэгэхээр одоо 76-ын улсын хурлын гүшүүн маань одоо юу гэдэг нь яахан төсөө батлах хөстө байгаах тийм ээ. Иннийхээ дараа бусад бүх асуудлаа хайжгааад магадгүй одоо спешиал сешн одоо тусгай тийм улсын хурлын хуралдаан заралж яагаад одоо энэ дараагийн 30 жилийн Монгол улсын хөгжлийн бодлого гэдгээр бараг сараас хоёр сарын хугацаанд mm -hmm. суугаад байсан. Ингэж ийм нэг бодлого гараад за дээр нь үн тэгийн олботойгоор энэ сонгуулийнхаа тогтцоог өөрчлөө. Өөрчлөв, үндсэн үлийнхаа өөрчлөл. Бүх юм ац цогцоор нь хийж ижил урагшаа явахгүй бол нэг жижиг сажиг косметик арга хэмжээ авснараа энэ байдал чинь одоо засагдахгүй байхгүй юу. Тэгэхэр гадаадын хөрөнгө оруулалтын сангууд, Монголын төсөний газрын бондыг 30-аас 35, бүр 39% өрссөн 38 гэж үнэлж байна гэдэг чинь Монгол улс маань баг дефолт болох хэмжээнд тийм ээ үнэлгдэд байж тээ. Эдийн засаг н ирээдүг болчлоо энэ улсын эдийн засаг ирээдүг болчлоо валют нөөцгүй болчлоо шинээр валюта олох боломжгүй болчлоо ирэгчл валют одоо валютаар хийлэгцэн бонд төлж чадахгүй юм байна. Гэт гараа хвчээд байж тээ. За тэгэхээр он гараад байдал бүр хүндэрхээр байгаа бол зүгээр бүр аргаа барлахад бид нар одоо дефолт зарлахгүй тулд олон улсын валютын сангийн хөтөлбөрт дахиад хамрагдах асуудал байж болох уу? Та юу ч харж байна? Яг одоо би бол шийдэл олж харахгүй байна. Богино хугацааны. Аа. За тийм болохоор одоо энэ оны сүүлээр эх оны ихээр Монгол өсөглөн болох гээд байна аа. Нөгөө яг халамжийн бодлого буруу. Тэгхтээ нэг халамжийн мөнгөч ингэ нэг төвгөр илэрхийлж байгаа шүү дээ. Гэтэл нөгөө авч байгаа хүнсний бараа бүтээгдэхүүн өнөө 2-3 дахин өссөн тийм ээ. Аа. Нөгөө инфляциад тагаад, валютын ханшиг тагаад. За тэгэхэр чин нөгөө зарим ирэг хүнсээ ч одоо хөдлөлтөж авах чадахгүй хэмжээнд хүрчихэж байгаа хэрэггүй. Сайн гурилны үлдрүүд гурилны ха үнийг 30-50% нэмчлэдэг тийм ээ. Цааш таач бас нэмнэ гэж байна. Аа за тэгэхээр иргэд дээр ингээд маш их хэмжээний одоо дарамт хэрхэт байна. За дээр нь засгийн газарт татварын бодлого байхгүй болчихсон. Ажил хийх хүн байхгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр төрийн бодлого, татварын бодлого гэдэг чинь юу байх ёстой байх хэрэгэ? Эн татвар төлдөг хүмүүсэл нэмэгдүүлэх хэрэгтэй байхгүй юу? Америкт ер нь бодлого тийм байдаг шүү дээ. Америкт татвараа төлөөлж байгаа хүнийг Төрний өрөөсөө бүх талар дэмждэг. Одоо ингээд хувь хөний орлогын татврыг шаталсан байдлаар нэмэгдүүлээд ороод ирдээ л лээ тэ. 10 сая төгрөгс дэшешээ бол 15% төлнө. 15 сая төгрөгс дэшеш бол 20% төлнө гэдээ энийг бол та юу гэж харж байна? Аа, үгүй ягхон энэ шаталсан татврын тогтмол цаа нь бол зүг. Аа, энийг бол хэрэгжүүлэх ёстой цаг нь болсон. За, тэгвэл юмд чинь ирэмб дараа гэж байна тэ. Аа, за тэгэхээр шаталсан татврыг хэрэгжүүлэх шагаа бол эхлээд энэ банкнаас хүүгийн орлого аваад байгаа энэ хүмүүстээ тавиач ээ. Ааха. Зарим хүн ч хүүгээр амдирч байгаа шүү дээ. Олон хүн. Хадгаламжийн хүүгээр амдирдаг энэ төрлийн алба хаагчид зөндөө биш шүү дээ. Ааха. Тэр бүм хоёр тэр бүм таван тэр бүм банкны татгаллуулчаад сар та 20 30 жилээр тооцсон бол 200 300 сая төгрөгийн зөвхөн хүүгийн орлого аваад амдирдаг ийм одоо хүнс хэрэг бий болчлаа шүү дээ. Тийм. Эм чин цаад удаагаар парцаид гэс үг байхгүй гэдэг. Ааха. Игмэл шимэгчлээд байгаа хүмүүс шүү дээ. Нийт хадгаламжийн бараг 90%-ийг эзэлж байгаа усуд байх шиг байна лээ тийм үү? Юу нэ? а нийт хадгаламжийн одоо хэмжээний 2 дэх хувийг л тэр зөөхөн хүмүүс багтсан тийм а маш зөөхөн хүмүүс багтсан тийм энэ хүмүүстээ их л тавиа аа тийм тэгэхгүй Монголын төр болохоор энэ нэг хадгаламж эзэмшигч рүүс орж чаддгүй яг тэндний яалтч хүмүүс нэг төрлийн альбагч нар байна л та төрлийн дарга нар байна сайд нар байна өнөөхөрлийн гүшүүчөө өөрөө ч банкнд баах мөнгө хадгалуулчаад тэр хүүгээр амьдраад шьт тэгвэл өөрөөс тээх л тавь л да өөрөстийхөө тэр хүүгийн орлогод шатлсан татвар тавьчих тийм эх хэмжээний хатгалжмжтэй гişүүд наадгы чинь дэмжихгүй л ингээд лоббитад байгаа юм байл гэж харалаа. Үгүй харин тэхээр нөгөө миний нөгөө төр гэдэг чинь бодлоготой байх. Нөгөө бодлого нь гарахгүй шүү дээ. Нөгөө ховийн жижиг ирэх ашигтай хөтлөгдсөн ийм буруу бодлого чинь яваад байна шүү дээ. Тийм байх. Тэгэхээр би бол энэ цалин руу тавьж байгааг нь дэмжихгүй. Юу нь бол шаталсан татврын тогтолцоог нь л дэмжиж байгаа тийм ээ. Энэ бол байх ёстой. Харин шууд энэ одоо ажил хийсэн тийм ээ. Өдөр шөнөгүй ажилласан ийм хүмүүс рүү орж байгаа нь би буруу гэж бодож байгаа. Тэгэхээр таньхаар болоод хатгалмын чинь хүүнээс татур авна гэх юм бол нөгөө одоо хүүхдийн мөнгө хатгалж байгаа тодорхой нэг хуримтлалтай болохгүй ядчих байгаа хүмүүсд бас хүн тусчихгүй. Тэгэхээр өндөр босго тавих хөстөн бололгч хараад таанал таа. Эндээр таа юу гэж ирч. Уу гоо өтер шаталсан гэдгээр ч л энэ чинь ороод ирж байна шүү дээ. За. Тий. Одоо сарын а одоо юу гэдэг 10 сая төгрөгнөөс дээш хэмжээний хүүгийн орлого олж байгаа хүмүүс хэдэн дөрвөжт юм уу те аа хүүгийн орлогоор нь одоо хүүгийн орлонг шатгал учна гэсэн юм байна. Яг нь шатгалж хэмжээгэр юм биш. Хэмжээгэр юм биш. Яг хөө хэмжээ дээр хүүгийн орлогооч нь бас хамааралтай шүү дээ ер нь. Тэгэхээр нэг хүүхэдтэй нэг одоо байранд нь ч үгүй юм уу те мэ сургалтын төлбөрт нь ингээд нэг цалингаас сар болго 500 мянган төгрөг авч байгаа хадгалж байгаа. Энэ хүмүүс бол үлчлэхгүй. Зүгээр нэг одоо баяр юуныхн гэдэг мэддэхгүй юм те баах авилынч их ус өрөөч магадгүй. Одоо энэ мөнгөөр амьдэрдэг зөнтэй хүмүүс болчоод та шүү дээ. Аа магдгүй сарын одоо 10 сайд төрөнөөс дээш хүүгийн орлого хүүгийн орлогоос нь за 10 бол одоо хөвн 15 болток ч юм уу тийм э 20 болох юм бол одоо 20 болток ч юм уу за сарын 30 сайд төрөнөөс дээш хүүгийн орлого бол бүр 30% ч гэдэг юм ингээл явах таахгүй юу энэ бол би нэг зөхиөж яриад байгаа зүйл биш олон уусан бүх зарчим байхгүй юу зарим улсууд бол эн чин бүр одоо 50% байгаа ш нь хүүгийн орлогыг 50% гнь усавдаг тийм э тэгээ энэ чин бас уг нь бол цаанаа одо нөгөө хоёлааг бодлого болтло, төрیں бодлого гэдэг ярьсан шүү дээ. Энэ рүү чинь бас орж өгдөг юм бэл. Ягаад ихлэхээрэ? Юу нь болоод хадгалалж гэдэг зүйл чинь бас боруу. Эдийн зах дээр их байхын. Аа. Уг нь өөрөө saving сух, англиар saving гэсэн. Тэ мэ? Монголоор хадгалалж. Иргэлтэнд орж ихтэй. Яг зөв. Иргэд мөнгөө банкнд хадгалуулдаг биш. Зөрүүлээд компаниудын хувьцаа авдаг. Кампанд хөрөнгө орууладаг, бизнест хөрөнгө орууладаг. Хөрөнгийн бирж дээр. Яг зөв. Тэгэхээр энэ бодлого чинь гараагүй байхад одоо хоёлаа ярьлагээд асуудал шийдэгдэхгүй шээ. Тэгэхээр миний хэлэх гэдэг санаа энэ мэтэр ингээд төрийн 76 гишүүн байна. Mm -hmm. Одоо тэр бүх хуйлаа хаяад mm -hmm. энэ төсвийн хадаа тийм ээ. 2 сарын хугацаанд магадгүй 3 сарын хугацаанд mm яг -hmm. энэ Барагийн 30 жилийн хөгжлийн ботлохыг ярих хэстэй байхгүй юу? За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний уурлагыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн өнөөгийн энэ хүндрэл бол одоо өнгөрсөн 30 жилд одоо үүссэн улс төрийн тогтолцооны алдаа юм аа гэж таатай тооцолж байна. Тэгэхээр цаашдаа ер нь одоо улс төрийн одоо системээ ихээд өөрчлөх, суйраарын одоо засахгүйгээр өнөөгийн энэ хүндрэл засагдахгүй гэдэг асуултыг та бас хүндлөө ингээд таны цаашдын амжилт ажил амжилт хүсье. За байла. За маны энэ удагийн ам нээвэл зөвч нь ярьсахаар эдийн сэскч ангар оруулцлаа анхааралтай сонсгочтойгоо дэдлээ.